Улсын төв захиргааны байрыг 2021 оны 12 сарда багтааж нүүлгэн шилжүүлж дуусна гэж байсан ч өнөөдрийн байдлаар дахин жил хүлээгдэх болж байна. Учир нь 97 тэрбум төгрөгөөр баригдсан 3 блок шинэ байр бүрэн ашиглалтад ороогүй. За өнөөдрийн байдлаар А блок ашиглалтад орсон ч бүх яам агентлагуудад үйл ажиллагаа явуулах боломжгүй тул ийхүү хүлээгдэхэд хүрсэн байна. Харин нүүлгэн шилжүүлэлт дуусны дараа одоогийн хотын захиргааны байрыг яах эсэх асуудал яригдах төлөвтэй байна. Олон аж ахуй нэгжтэй олон бас агентлагуудтай байдаг. Эхний ээлжийн юмнууд бол нүүгдээд энд ирчихсэн байж байгаа. За дараагийн хоёр дахь шатны нүүлт бол мөн хийгдэнэ. За ингээд зарим нэг нүүж болохгүй бас аж ахуй нэгжүүд байгаа. Жишээ нь одоо манай зам тээврийн удирдлагын төв бол олон жилийн өмнө хийгдсэн. Хэрэв тэндээсээ одоо авал техникийн нөхцөлийн хувьд бол бас боломжгүй байгаа иймэрхүү газрууд бол байна. Хотын захиргааг одоо хангуул дүүрэг рүү нүүлэх шийдвэр гаргасан. Тэрний одоо өнөөдөр бид нар За корпус нь бол ашиглалтанд орцсон 6 агентлагийн нүүдсэн ингээ байж байна. А бусад одоо 20 гаруй агентлаг нүүх Б корпус маань бол энэ жил ашиглалтанд орох бах. За нийслэлийн захиргааг шинэ байранд нүүлгэсний дараагаар одоогийн байгаа байрыг яах вэ? Ямар зориултаар ашиглах вэ гэдг нь анхааралтай байна. Оны өмнө хангард ордог дуудлага худалдаагаар худалдаалахар ярилцаж байсан. Дуудлага худалдааны эхний үн 44 тэрбум байхаар тооцож байлаа. Гэвч өмч хөвчлөх асуудал нь объекта суллаж байж хийгддэг учраас яармагт баригдсан хотын захиргааны шинэ барилга бүрэн ашиглалтанд орж төр захиргааны байгууллагууд нүүж дуусны дараагаар барилгыг хувьчлах үгүй бол төрийн байгууллагуудад нээлттэй үлдэх зохицуулалт хийгдэх болтой. Ер нь бол төв байр бол байдгаараа байна шүү дээ. Хотын захиргаа хотын захиргааны үйлчлэгэний л байр шүү дээ. Бид бол хангард ордныг бол ялангуяа энэ төрийн байгууллагуудын бусад одоо үйлчлэгийг яаж хөрөх вэ гэдэг тал дээр илүү их анхаарч байгаа. Тийм учраас бол Монгол Улсын засгийн газар энэ асуудлыг бол хотын нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчтай бол аль одоо төрийн үйлчлэгээр явуулах уу гэдэг энэ асуудлыг ярилцсан ажлын хэсэг ярьж байгаа. Дуудлага худалдаа хийх. Яг уу тэр бол өмнө нь гарч исэн шийдвэр тий. Дуудлага худалдаагаар оруулж одоо нийтэд тэгээд Монгол улсын яг төв талбай хажууд байгаа учраас бид нар үндэсний аюулгүй байдлаа хамааралтай байгууллагуудаас бол зөвлөмж авцсан байж байгаа. Тийм учраас бол илүү одоо төрийн үйлчлэгийг бусад одоо үйлчлэгийг оруулах ийм одоо зөвлөмж ирсэн байж. Тийм учраас бол харилцсан одоо ярилцчихж энэ асуудлыг шийднэ. Нийслэлийн зүгээс бол өмнө нь гарч ирсэн шийдвэр нь бол нээлттэйгээр дуудлага худалдаанд оруулахаар гарч ирсэн байна. Одоогоор бол нээлттэйгээр дуудлага худалдаа явуулах ажил бол өрнөөг байж шээ. Хол бол шүүхийнхэн байргүй байгаа, шүүхийнхнийг оруулъя гэдэг саналаас гарч ирсэн санагдаж байна. Тийм, тийм санаачлаг бол байгаа. Тэгэхээр одоогоор нөгөө эцсэлж бид нар нүүгээчгүй байна. Хоёрт нь хэрвээ нүүсэн тохиолдолд яах вэ гэдэг асуудал бол тухайн үед нь яригдана. Тийм учраас энэ бол бас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр яригдах асуудал. За дээр нь засаг дарга тэр одоо саналаа оруулах ярих ийм одоо асуудал байж байгаа учраас яг одоогийн байдлаар бол нэгдүгээр дуудлага худалдаагаар нээлттэй зарлаагүй байж байгаа. Хоёрдугаар аль нэг байгууллагад бол шилжүүлээгүй байж байгаа. Үнэн дээр төр захиргааны барилга байгууламж дүүрэг хороотын барилгууд эмнэлэг сургууль цэцэрлэгийн байгууллагуудаас сүрлэг дээр нь хурдан баригдаж байгаад иргэд бухимдаж байна. Цаашлаад одоо ашиглаж байгаа хотын захиргааны байр бүрэн суларсны дараагаар шаарлагтай бол эмнэлгийн байгууллага оруулах саналэгч мөн гаргаад байна. Гэсэн хэдий хотын захиргаа бүрэн нүүж дуустал дахин жил хүлээгдэх нь тодорхой болж байна. За Улаанбаатар хотод бизнес газрын